Эй, залуучуудаа, Monkey Gang Bumper Club-ийн захирлаа. Энэ өдрийн мэндийг та бүхэнд өгөж байна. Өсчингийн Химаяг, Barber Club-ийн Химаяг төс өндөр. Barber Club-аа эрх чөлөөг, Химаяг style сэтгэлийн 100% мэдрэмжийг 1000 дахинаар үзүүлээрэй. Barber Club Monkey Gang үйлчилгээ. Монкигийн барбекю клубын гишүүн баг юу вэ? Бидний бичлэг танд таалагдсан гэж найдаж байна.